Монгол улсын хөрлийн дарга их хүмүүстэй. Монгол улсын ерөнхийлөгчөөс 2003 оны 5 дахь 26-ны өдөр Монгол улсын хөрлийн дарга гомцоо зандан шатарт хууль төсөвчлөлийн хурлаар 5 дахь хуралдаанд чиглэлсэн. Монгол улсын хурлаас 2003 оны 5 дахь 7-ны өдөр Монгол улсын хөрлийн тухай хуулийг шинэчлэн найруулдаг багт хуулиуд дээр батлаж 2003 оны 5 дахь 20-ны өдөр ерөнхийлөгчийн намын газарт ёслол ирүүлсэнтэй танилцлаа. Монгол улсын үндсүүд орос нэмэлт өөрчлөлт 2003 оны 5-аас 25-ны өдрөөс 30 өдөр мөрдөж эхлэж байна. Энэхүү нэмэлт өөрчлөлтийг нийгмийн томоохон зөвшөөрөл ойлголцлын өрөөнд батласан чухал алхам болсон боловч бодит үр дүн, улс орны хөгжил, ардын эрдэмтэд амьдрал нийцүү зэрэгт өөрчлөлтөд дагалт хуулиудаар хийх нь тодорхой юм аа. Өнгөрсөн жилүүдэд бид үндсэн хуулийнхаа үндслийг илүү мөшгөн тайлбарлаж үзэл санаа, зарчмыг нь сонгох хуулиудаар өгүүлсэн гажууд болж ирсэн. Энэ бол татаж болонгүй алдаа мөн бөгөөд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд хүрээд хуулийн шинжтэй өөрчлөлт хийхдээ анхаарал зохих гол асуудал бас мөн болж байна. Монгол улсын ерөнхийлөгч өнгөрсөн хугацаанд бие болсон нийгмийн гажуудыг засах, хамтын зөвлөлтөөр хүмүүсийн өсөх боломжийг илэрхийлэн бүрдүүлэх нь төр ард түмний үүрэг хэмээн үзэж улс орон дүүсэл байгаа хүндрэл бэрхшээлүүдийг нэг мөр шийдвэрлэхийн тулд зай суу авч үзэж сайжруулах шаардлагатай орхигдсон асуудлуудын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт өөрчлөлтийн төслийг санаачлан болоход зогс сурмын дагуу улсын хурлаар хэлцүүлсэн. Монгол улсын ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн төслөөс дэмжигдэн батлагдсан нэг залт нь үндсэн хуулийн 26-р зүйлийн 1-р хэсэгт орсон хууль санаачлах дэлхийн бүрэн хязгаарыг хуулиар тогтоом гэсэн энэхүү нэмэлт өөрчлөлт юм аа. Үүнийг үндсэн хуульд оруулах болсон гол үндэс баримтлал нь эрүүгийн болон иргэний хууль, төсөв, татрын хууль зэрэг мэрэгжлийн яамны босруулалт зохих хууль тогтоомжийг улсын хурлын гишүүн мөн ерөнхийлөгч санаачлах байдлыг бодлох үндсэн хуулийн дараа эрэмлэгдэх ач холбогдол бүхий хуулиудыг мэрэгжлийн өндөр түвшинд хэрэгтэй зөвшөөрлөөр босруулан батлах сайжруулдаг ба хууль санаачлах дэлхийн бүрэн хязгаарыг дэлхийн хууль сануудын жишээ өөрийн орны онцлог нөхцөл нийт хуулийн хуулиар зөв тогтоох зэрэг хэлсэн. Хуулийн шилжсэн найруулгыг хэлсэн батлагдав. Ерөнхийлөгч үндсэн хуулийн 33-р зүйл заасан бүрэн үндсэн бүрийн эрхийн өрөнд хууль санаачлан хэмээсэн нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үйлс баримт дотор нийцэхгүй. Ерөнхийлөгчийн сонгох зарчим, зургийн өөрчлөлтөд тохиолдолд хэрэгж ямарч болцоогүй. Монгол улсын ерөнхийлөгч нийт ард түмнөө сонгогдсон төрийн төргийн үндсний аюулгүй байдлын зөвлөлийн төвлөгч хувьд улс орны дотоод гадаад байдлын нэмж хул асуудлуудыг хууль тогтоомжийн төлөв санаачлалыг хязгаарласан хэд бүтэн санаа зорилготой санаа зорилгыг агуулсан зохицуулт болжээ. Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 1-р хэсэг арчсан ёс, шударга ёс, эрхчлөлөө, төвлөрсөн байдал, үндсний нэмэгдлийг хангах хууль дээрх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн гэж заасан бөгөөд энэ зарчим хууль санаачлах эрхийн хүрээнд мөн байдал үйлчлэх ёстой. Өөрөөр хэлбэл хууль санаачлах эрхийн хүрээ хязгаарыг хуулиар тогтоохдоо тохиолсон байдлаар бус тодорхой бол Монгол улсын хуулийн тухай хуулийн шинжилсэн найруулгын 38-р зүйлийн 38-р хэсэг заасан төсвийн хүрээний мэдээлэл улсын дусан түүний гүйцэтгэл эдийн засаг нийгмийн хөгжлийн үндсэн чиглэл түүнчлэн үндс татвар эрүү эргэн захааны ерөнхий болон зөрчлийн тухай анхдаг шүүл шинжилсэн найруулга болон засгийн газар санаачлахаар үндсэн хууль бусад хууль тусгаалсан заасан асуудал хууль улсын хурлын бус шийдвэрийн төслийг зөвхөн засгийн газар санаачлан гэсэн зохицуулалтын үрэн нийтлэг байдлаар тогтоохын зүйл юм аа. Энд Монгол улсын үндсэн хуулийн 33-р зүйлийн 1-р хэсгийн 1-р залт, Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 12-р зүйлийн 8-р хэсгийг тус тус үндэслэн, Монгол улсын хуулийн тухай хуулийн 38-р зүйлийн 38-2-р хэсэг хэсэгчлээ хориг тавьсныг танилцуулж байна. Энэхүү хоригийг зохих хууль журмын дугаар хэлсэн шийдвэрлэж өгнө. Баярлалаа.